Бид хэн зам дээр ярих вэ? Үүрд шин. Хэний тухай ярих вэ? Есүс Христ. Үүрд юм нэ ярих вэ? Есүс Христ. Амен. Campus Crusade for Christ байгуулгын сүлжээний нүдлчдийн хүртэл төсөл нь Монгол орны өнцөг булан бүрт амьдарч буй малчдад сайн мэдээг хүргэн Библи судлалын групп эхлүүлэх, сүм цуглаан тарих, орон нутгийн цуглаантай холбогдсон тэдэнд туслах зорилго. За манай баг одоо намаад явахгүй бэлэн болчиход байж байна. Бим ачаад гарлаа. Үнэхээр сайхан байна даа. Яа тий ээж аав нь өдөртөө сум орчд юм өнөөдөр л орцсон байна. Унаатай юу? Мотоцикл машин. Жил бүрийн зум илгээлтийн багууд 14 хоногийн хугацаатай хөдөө орон нутагт ажилладаг. Энэ зум нийт 10 багийг илгээснээс сайн бэлэг ахлагчтай 8 хүний бүрэлдэхүүнтэй баг Хинтэн аймгийг зорилоо. Яа тий юу юм нэхэ? Ээж аав нь махахгүй. Энэ сумын төв гарцсан тийм хөвгтөө. Тэр чинь нэг талхаа шийдвэр гаргаж чаддгүй байхгүй. Хануулын хануулахгүй гээд. Тэгээд ямарсан энд байгаа тэр харагдж байгаа айл өдрөө очиод. Тэгээд уулцсан дээр уулж таарч. Тэр дөрөв айлын айл нэгэнд нь очиод хунтаар болох юм бол энэ айлын хүмүүс аавч нь ирээд ихдээ очиход гэдэг тийм. Монгол улсын хүн амын 30 гаруй хувийг аймаг сум багаас аслагдан амьдарч буй малчид эзэлж байна. Сүүлийн жилүүдэд малчдын ихэнх хувийг залуу гэр бүлүүд эзлэх болжээ. Тэд бэлчээр сайтай газрыг сонгон оторлож, улирал бүр малаа даган, саахал дайлаараа нүүдлэн амьдардаг бөгөөд малынхаа ашиг шимээр амьдарсаар байна. Ийхүү илгээлтийн баг Хинтэн аймгийн Жаргалан сумын Чулууд багийн нутагт амьдардаг ган толгын дэрлээ. Ажид майхан бариад ороод бас нойр амийн айлууд эцүүлээд бас кино гаргаад бас уулзаад хүмүүстэй сайн уулзаж ярилцаад тэгж явах тийм зоригтой байж байгаа ус юм байна. Маха ороод ир. Араа саган танилцчихээ тэгж яагаад. Хотоос илгээгдэж байгаа багууд ихэвчлэн 6-аас 7 хүний бүрэлдэхүүнтэй байдаг. Илгээлтэнд багийн гишүүн нэг бүрийн үүрэг хариуцлах чухал бөгөөд тэд гэрийн эцэдд туслах, хүүхдүүдэд сайн мэдээ ярих, тэдэн зориулан бүжиг драм үзүүлэх, тоглох гээд бүхий л талбар дээр бэлтгэгдсэн байдаг. За, манай хоёр дахь айл хоноосоо хүлэн зөвшөөрлөө. Эзэн дүн хэрэг талархаж байна. Тулгаа гээд ахын дэрчээд ээж байна. Тэгэд хоёр гэрээ. Энэ талын жах байв юу? Газараа байдаг ах байна. Манайхан майхангаа өөрөө одоо хоолыг хэрэглэн болчаад маш их баяртай байж байна. Тэгэ орой кино гаргахаар болсон. Энэ ойр хавь айлууд одоо манай ойднууд явж хийлнэ. Ирс кино үзээчээ гэж. Илгээлтийн туршид оюутнууд маань бүх зүйлээ зориулан үйлчлэхин хажуугаар өөрсдөө ч сүнсээр өсч малчтын төлөө гэсэн зүрх сэтгэл нь улам ихээр нэмэгддэг. Сайн байна уу? Тэгээд анхныхаа айл дээр ирчээд үнээс авах гад явж ийн тэгээд чадах ч нэгэрээ чадахгүй зүйл байсан ч гэсэн үйлчлэх хичээж ийн. Одоо үнээс авах. Багара амарчаад өглөө босчихжээ гэж байна. Өчтөр тулаан ганцлагаханд диск нугаа гаргасан. Нийт 10 хүүхдтэйгээ нэл 12 үлээ үзчих шигсэн. Тэгээд нэхэр сайн өглөөж үзсэн. Одоо цаг ороосоо учраас
Өч тэр хараахан сайн мэдээ хуваалцаж амжаагүй байгаа. Өнөөдөр хуваалцсан. Оюутнууд илгээгдсэн газар бүртээ сайн мэдээ яриа зогсохгүй. ертөнцийн эзний хайраар малчтад үйлчэлдэг. Охтууд үнээсах, хоол хийхтэн туслан хүүхдүүдтэй тоглож цагийг зугаатай өнгөрөөдөг. Харин хөвгүүд адуу хураах, бүх барилдах, хөл бөмбөг тоглохын зэрэгцээ гэрийн эзэнтэй дотн яриа өрнүүлнэ. Тэд 2-7 хоногийн турш хамтдаа үйлчэлж сайн ахын дүүс дотн найзууд болдог. Орчин ерөнхийн бараа орж эхэлсэн. Тэгээ гайгүй байх гэж бодоод махан дунтыг гэж атсан ч гэсэн бараа үргэлжлүүлээ зүгээр шиврээл ороодсон. Гэтэл эхэндээ шиврээ ороо гэж атсан чинь сүйдээ аатартай аянг цахилгаантай бараа болж хөрсөн. Тэгээд гадаа айгүй ширүүн хүтэн бараа орж ийн. Айгүй даарч чинь хүтэн байна. Цаг гарч байгаа юм байна. Орчин жоохон салхитай хонлоо. Жоохон махан дотор зарим нэг жоохон тавгүй байсан. Гэтэл энэ үл сайхан намаад. Махан орохгүй махан хэсэх нэ. Бороо ер нь гайг болчихлоо. Одоо энэ аимшигтай салхиг намжаач. Гэрлөө орж битнээрээс өвчлөлийн кино үзсэн. Тэгээд өнөөдөр манай багийнхан сайн хуваалцсан гэж бас итгэж байгаа. Одоо яд сая дулгаах маань бид нар тань гаргаж өглөө. Дотор гизэн чанж байна. Одоо ор сайхан халуун гиз идэх бах. Бидээс ирсэн зориг бол угаасаа яг та нарт яг үзүүлсэн харуулсан тэр зүйл байж тээ. Ертөнцөөсний талаар харуулж мэдүүлэх гэсэн яг энэ маань зориг бас тэгээд нэг бас сайн гоё хүлээж аваад бас үнсгэсэн нь үнэхээр баяртай байна. За тэгээ манай багийнхаа яг хамтдаа бас таны гэр бүлийн төлөө бас залбирч их өсөж байна. Бах төс юм дээр та хамт байгаарэ гэж бүх зүйлээ танд өргөд, таны хайртай хүмүүстээ өргөд Есүсийн нэрээр гуйж байна. Амен. Ийхүү нэг айл нэгээс 3 хоноод буцдаг. Дараагийн илгээлтийн баг тухайн айлд ирж Библи судлал хийж итгэлийг нь баталгаажуулдаг. Энэ айлд бид 2 хоногийг өнгөрөөгөөд дараачийн айл руу очив юм. Тэгээ манай багийнхаа одоо нөгөө зорж очих гэж байгаа. Намунаа ихэнд очих гэж байлгсан чинь 6 сарын сүүлээр шүү. Их цас орсон байгаа та таарж байна. Хэдий гадаа хүйтэн байгаа ч гэсэн намунаа ихэнд маань сэтгэл үнээр дулаанх. Бид бүхнийг баяр хөөртэйгээр угтаж яваасаа гэж үнээр хүсэж байна. Заа, би мэдсэн байхгүй юу? Кэно. За намуу нэгч байгаа хайсараа. Илгээлтийн баг маань Галаагийн гэр бүлийн төрлөө. 2 жилийн өмнө ирсэн багаар дамжуулан эхнэр намуунаа нь Христэд итгэсэн бөгөөд одоо тэрээр эзэн бол миний амьдралын утга учир. Тиймээс би энэ газар цуглаан байгуулна гэсэн хүсэл мөрөөдөлтэй амьдарч байна. Намуу нэгч байгаа гэрийг далын төвдөөс сумын төвдөөс авчираад одоо барьж байна. Инхгүй л цасмаас ороод манай ээж жоохон зутраад байна. Гэрийг барихаа одоо цаг нөлөө ороо болсон учраас газ гэрийн байхгүй бол болохгүй болсон байна. Шуба! Нилэн бүр сонио. Өчтөр биднээсээ ирэхэд цас нөлөө орсон. Одоо бүр сайн арах юм бол энэ ойр хави тэр алсын уулнууд бол цастай байгаа. Тэгээд 7 сар гарч 6 сар гарчаад ах чинь цас орж ийнэ гэдэг нь мальчтай үед маш их аюултай. Гэтэ одоо сайхан тэнгэр хаяар байж байна. Өнөөөр их сайхан амглан уучлах гэж найдаж байна. Эн хамгийн гоё онцлог нь юу вэ гэхээр ертөнцөөсний нэг гол шин чанар гэдэг нь хайр. Хайр үлддэг. Энэгээр хайраар л эхэлдэг.
хайр, баяр хүсэл. Жил бүр оюутнууд илгээгдэхдээ галаагийн гэр бүлийн дээрж эзэн дотор сурсан зөүлүүдээсээ хуваалцсан намуна гурамшуулдаг. Хэдийгээр галаа эзнийг зөрсгөлдөө хүлээж аваагүй ч өдрөөс өдөрт өөрчлөгдөх эхнэрийгэ харж л байгаа. Эзэн түүний зөрсгөлдөө ажиллана гэдэгт итгэж намуна байнга түүний төлөө залбирдаг. Намуна нутгийн хүмүүст эзний тухай ярин зав гарвал гитараа барьж ертөнцийн эзнийг магтан дуулах дуртай. Ийхүү галаа намуна хоёрын бид дөрв хоноод Сүхбаатар аймаг руу замд гарлаа. Илгээлтийн баг Хинти аймгаас 227 км яваад Сүхбаатар аймгийн баруун урт хотод байдаг Мөнхийн гигээ цуглаан дэрлээ. Тэд сүмийн итгэгчдтэй танилцаж, эзнийг хамтдаа магтан хүндэтгэж, эзэн далдрыг өргөөд буцсан юм. Энэ аймагт Есүс Христийн цуглаан хоёр байдаг бөгөөд түүний нэг нь өөрчлөлт Сүхбаатар цуглаан юм. Энэ цуглаан дээр уугна ахлагчтай багийнхан үйлчилж байх үеэр бид оцсон юм. Өөрчлөлт Сүхбаатар цуглаан нь 2004 оны 4 сард нөхөрлөл нэртэйгээр 10 гаруй хүний бүрэлдэхүүнтэй анхныхаа цуглааныг эхлүүлж байсан бол одоо 50 гаруй итгэгчтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Оюутнууд сурсан зүйлээ сүмийн итгэгч нартай хуваалцаж, тэднийг урамшуулан зоригжуулж, эзэн дотор нөхөрлөхийн хажуугаар сайн мэдээг хэрхэн үр дүнтэй бусдад хуваалцах талаар сургалт зохион байгууллаа. Концепт оюутнуудаа бас талархаж байна. Тэгээд үнэхээр бидэнд ивэл болж олон сайхан зүйлийг зааж өгсөн. Тэгээд хамгийн чухал ивэл маань бол энэ оюун санааны дөрвөн зарчим гэсэн ногоо номын тухай зааж сургасан байна. Тэгээд би итгэгч болоод өөрийнхөө итгэлийн тухай бусдтай хуваалцах тухай нэлээд сайн тийм юу байхгүй, ойлголт байхгүй. Энэ ном бол аяга авралын цаг тарайхад маш үр дүнтэй. Ярианы сэдв хазаахгүй маш богинохон хугацаанд маш гол чухал зүйлүүдийг Христ итгэлийн тухай ямар зүйлүүдийг орхигдуулахгүйгээр маш гол санаануудыг тодорхойгоор ярих. Тэгээд ерөнхийн ном маань өөрөө хөтч маань болж өгдөг учраас миний зүгээс ямар нэгэн айц санаа зовлол байдаггүй. Ерөөсөө номоо танилцуулаад өгчихөд маш хэлбархан, маш төхөм сайн мэдээ ярихад маш үр дүнтэй. Тэгээд бас ер нь ногоо намайг одоо ярих юм гэж маш их боддог болсон. Сургалтанд нэг чухал зүйл надад урам өгсөн зүйл бол өөрийнхөө итгэлийг ариун сүнсний хүч чадлаар маш энгийнээр Есүсийн тухай бусдад яриад тэгээд үр дүнгийг бурхан даатгах. Энэ үг надад маш их урам хайлсан. Оргил өөдгөнөри готрууд тоглоо. Мөн оргил ууд авралын зарын хөтөлбөрөөр дамжуулан кино, бүжиг, тоглоом тоглуулахын зэрэгцээ цуглааны итгэгчдтэй хамт сайн мэдээ тараасан юм. Канаман өнөхөр гоё болж байна. Тэгээд бас хүмүүсийн сэтгэл өнөхөр хөөрсөн байна. Тэгээд бид нар бас ногоо нам яхад одоо бэлэн болсон байна. Уг хөтөлбөрт нийт 50 гаруй хүн ирсэн бөгөөд 42 хүн Есүс Христийг зөрсгөлтэй урьж хүлэн авсан байна. За тэгээд одоо хоёртой хамт хөдөө сайн мэдээ тарахаар явчих. Тэгээд одоо 80 км юм шиг байна. Эндээс явж байгаа одоо замдаа гараад явчихна.
Илгээлтийн багийн сүм цуглаантай холбогдож, авралын зар тараан хөтөлбөр хийхээс гадна цуглааны эдгэгчдэд малчтын төлөө гэсэн зүрх сэтгэлийг өвлүүлж, аймагтайгаа ойрхон байрлах сүм баг руу илгээдэг. Хүмүүс маань хийхэн эсэх хүлээж авсан. Тэгээд бид нар маш их баяр хөөртэй байна. Яг үнэхээр малчин айлуудаар бас сайн мэдээ тараах нь үнэхээр бас үнэхээр гоё санагцсан гэх юм. Одоо тэгээд бид нар хамтдаа өсөж явна. Монгол улсад 1 сая шахам хүн нүүдлэн амьдарч байна. Хүн амын 30% эзэлдэг. Эдгээр нүүдэлчин малчдын нийгмийн аж байдал, соёл ахуй, ёс заншил өөр бөгөөд итгэл үнэмшлийн хувьд буддийн болон бөөгийн шашинтай. Эдгээр хүмүүсийг хайж, тэдэн дээр хурч очин сайн мэдээг тунхаглана гэдэг бол хизээч хэлбэр ажил байдаггүй. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд оюутны хөдөлгөөн, өвөл, хавар, зун намрын илгээлтээр малчтад сайн мэдээг хүргэн тэднийг итгэл дотор халамжлан дагалдуулж байна. Бид 39 цуглаантай хамтран ажилладаг 203 итгэгчдэд авралын зар тараах дагалдагч бэлтгэх зэрэг сургалтыг явуулсан. Сүүлчийн нүүдэлчдийн хүртэл төсөл нь ердийн төсөл биш, харин малчтад хүрэх хөдөлгөөн юм. Бид ялж, өсгөж, илгээж байна. Илгээлтэнд оролцсон оюутан залуу сэтгэлээрээ өсч, илгээлтийн зүрх сэтгэлийг олж авдаг нь энэхүү үйлчлэлийн ач тус юм. Ертөнцийн эзэн Монголын нүүдэлчин малчтыг аврах ажлаа гайхалтайгаар хийж байна. Энэхүү хөдөлгөө Монгол орон даяар тархан олон итгэгчийг нэгтгэж, агуу үр жимсээ гаргана гэдэгт бид итгэж байна. Энэхүү илгээлтийн төсөлд гар би зүрх сэтгэлээрээ оролцож буй бүх хүмүүс болон бидний дэмжигч Есүс кино төслийн хамт олон гүнээ талархаж байна. Монголын нүүдэлчин малчин бүр ертөнцийн эзний хаанчлалд орох болтугай.